За эндээс рекординг хийж байгаа юм. Голны point яач тасч тэрний байсан бэ гэхээр мөжөөтэй болон дээр бид 9 сард 50% хөнгөлөлт зарлаж байгаа. Тэгээд бид нэр яг 50% хөнгөлөлт зарлаад даах төлбөртөө осноос яг 1 жилийн аваад зөө тэгээд нэг жилийнхээ хойд зориулаад энэхүү хөнгөлөлтийг бол зарлаж байгаа. Тэгээд бид нар маркет руу яриад явж ирсэн бичлэг маань бичлэгээ ихлүүлэхээ мартсан байсан байна. Тэгээд ямар ч гэсэн буцаад маркет руу яриад буцаад тэгээд календар дээр бид нар энэ 7 хоног 9 сарын 6-нд буюу 5 дахь өдөр бид нар non farm payrolls тэгээд unemployment rate хоёр гарна. Тэгээд энэ хүү ерөнхийдөө бол тооноос дээр зах зээл нэлийн анхаарал хандуулж байгаа. Яагаад вэ гэхээр бид нар unemployment-аар дамжуулаад Америкт эдийн засгийн хямрал болохгүй ерөнхийдөө бол хамгаалж оролдож байгаа. Тэгээд энэ SAM rule энэ гээд яг эдийн засгийн хямрал болохын өмнө болдог энэ unemployment-тай холбоотой индикаторуудын ерөнхийдөө аслаа гэдэг гэсэн нэг иймэрхүү мэдээлэлүүд айгүйх явсан. Тэгээд бид нараас тэрийг бас өмнө хүргэжсэн. Тэгэхээр энэтэй холбоотойгоор зах зээл маань одоогоор инфляцаас илүүтэйгээр unemployment дээр илүү анхаарал хандуулдаг байна гэсэн үг. Нөгөө талдаа unemployment өсөөд тэгтэрний инфляц өндөр байх юм бол stagflation буюу юмны үнэтэй хэрнээ ажилгүйдэл ихтэй нэг эдийн засаг нэг тийм халдцтай юм шиг тэгсэн тат болохоор яг үүндээ одоо хүмүүсийн амьдрал хэцүү нэг юм зүйл байдаг. Ерөнхийдөө stagflation гэж ярьдаг. Тэгээд 70-аад онд 80-аад онд ерөнхийдөө Америкт бол тийм байсан гэж үздэг. Газрын төсний ханш нэлээд өндөр гэсэн тэр үед ер нь бол одоо хүйтэн дайны бас үе байсан. Тэгээд зарим клонкууд жишээ нь бензингүй олчлоо гэсэн юм сайнууд тавьчихсан тийм зургнуудыг бол нийтээр 5 хүн хадсан баг. Одоогийн байдлаар бол бид нар дээр яг тиймэрхүү дүр зураг харагдахгүй байгаа. Ягаад гэвэл өнгөрсөн 7 хоногт хамаас олдож авсан 6 одоо тийч юу гэж ярих юм? Олдож авсан хүмүүсээ буудаж авсан тэрний дунд нь Америк иргэн байсан. Америк Израилийн иргэн залуу байсан. Ээж аав нь зургатаар энэ төр хөрхий ярьслаа төрүүлсэн залуу ямар ч гэсэн алуулсан байх шүү гэлээ. Тэгээд алуулсан байсан ч гэсэн Иран Израиль хоёрын хоорондын дайн хурцтмал болохсоор байтал дээрэс нь Йемений Хути сентер улаан тэнгис рүү тэргээр газрын тос тээвэрлж байгаа онгоцнууд руу дайралт хийгээд байсан ч гэсэн газрын тосны хашиг хэд үзэж чадахгүй. Тэгээд тэр нь юутай холбоотой гэхээр demand талаасаа буюу эрэлт талаасаа бидний газрын тосны ерөнхийдөө бол хэрэглээ нэлээд буурахнаа дээрээс нь дэлхийн эдийн засаг ерөнхийдөө саарч байна гэдэг нэг иймэрхүү хүлээлт яваад байгаа байхгүй. Тэгээд Wix мэдээж өссөн түрүүн бид нар нэг ярьж байсан. Өнгөрсөн 5 дахь 9 сая долларын Wix дээр cost bed буюу 22-30 ерөнхийдөө cost bed авсан энэ хөр маань ерөөсөө маркет онгоогоол 2 дахь Wix өсвөл яг энэ мөнгө 3 нуулсан буюу 27 сая болгосон иймэрхүү юунод гарсан байна, үзүүлэлт гарсан байна. Тэгээд миний хувьд бол бас ерөнхийлөгчийн сонгуультай холбоотойгоор яг энэ Wix бас өсөж байгаа гэдэг нэг иймэрхүү тамгийг бол гаргаж байгаа. Яагаад вэ гэхээр энэ Harris-ийн санал болгоод байгаа бодлогууд донд нэг тийм галзуу юмнууд ерөнхийдөө яваад байгаа. За мэдээж хилийг аюулгүй болгож байгаа, хууль бус практикийг оруулж ирж байгаа гэдэг иймэрхүү асуудлууд дээр бол би бол угаасаа хөвгтэй байдаг. Гэхдээ нөгөө талдаа хөрөнгө оруулагчид хамаатай хэд хэдэн асуудлууд ирж байгаа донд болохоор fracking хориглоно гэдэг чинь саяхан fracking зөвшөөрөхөр болсон. Тэгээ яагаад вэ гэхээр Pennsylvania маань өөрөө swing state учраас Pennsylvania vote-ийг авах гэж оролдоод байгаа. Нөгөө талдаа баячууд дээр илүү татвар тавиад бид нэр орлого багтаа усууд мөнгө тараана. Хууль бус цагааснаас бүгдээр нь байшин авахт нь $25,000 өгнө гэх мэт иймэрхүү юм ярьжсэн. Сүүлдээ unrealized gain дээр tax тавина, 25% tax тавина гэдэг нэг иймэрхүү санаа гаргасан. Тэгээ энэ бол юутай төстэй вэ гэхээр ерөөсөө хүмүүсээс хөрөнгийн булааж авч байгаатай аягүй төстэй. Ягаад тэгэхээр өвөг дэцээс өвүүлж авсан гэр бүл чинь газар байлаа гэж бодъё л да. Тэр газрыг бол одоо дээр үз жишээ нь 1800 онд 1900 онд энэ төр жишээ нь авсан газрууд байх юм бол тэр бол баг $1000 нэг айгүй том газрыг авсан. Тэр маань одоо хэдэн сая доллартай тэнцэх боломжтой байхгүй юу? За тэгэх юм бол одоо яах гэдэг нь гэхээр тий танай өвөгийн чи өвөө $1000 авч исэн газар одоо $10 сая очиж чи $900,000 одоо ашигн дээрээ шууд татвараа төлөө гэж хэлгээд байгаа байхгүй. Тэгээ хүмүүсийн хувьд л шууд тийм бэлэн мөнгө байхгүй учраас яах вэ гэхээр нөгөө татвар төлөх гээд байгаа айсаатай хүчээр зархаас ууш аргагүй болно гэсэн үг байхгүй. Одоо Jeff Bezos байлаа гэж бодъё тий. Amazon-ы жишээ хувцас анх Amazon public болсноос хойш хэдэн зуун уулзаа байгаа шүү дээ. Тэнгүүт нь орж ирээд чи энэ дээрээ татвар төлөөгүй юм шүү дээ. Одоо энэ дээрээ татвар төлөх гэж хэлэх гээд юм гэсэн үг байхгүй. Тэгэхээр энэ бол маркетинг бол угаасаа унгана. Ганцхан энэ бааз зэргийн баян усуд гэлтгүй ерөнхийдөө бүх хүмүүст нөлөөлнө. Тэгээд Америкийн хөрөнгөний зах зээл маань хүмүүсийн яг энэ тэтгэврийн сантай айгүй холбоотой байдаг. Ягаад гэхээр Америк тэтгэврийн сангийн хөрөнгө оруулалтууд маань дандаа яадаг гэхээр маркет руу мөнгө хийдэг байхгүй. Одоо чинь юу гэдэг 40% бонд, 60% хувьцаа гэх юм уу ингээд 40-60 тэргээ хуугаад ерөнхийдөө бол хувьцаа авдаг. Тэгэхээр хувьцааны зах зээл маань энэ бол ганцхан баян хүмүүстэй холбоотой биш. Энэ ерөөсөө яг Америкийн нийт эдийн засгтай холбоотой, жирийн хүмүүсийн амьдралтай холбоотой ийм ерөнхийдөө зах зээл гэдэг учраас энэхүү Камлагийн яриад байгаа такс бол татвар бол нэлээд амьдралаас бол
За мэдээж Wix өссөн. Тэгээд Wix маань сүүлд маркет хактууд бол 20 зууны 71-тэйсэн. Тэгээд буцаад ерөнхийдөө Wix зах зээл маань хүн дахиад арилжиж эхэлдэг. Тэгээд одоогоор бол унаагүй харагдчихээн. Тэгээд миний хувьд бол дараагийн ерөнхийдөө саппорт бол SPX дээр 5500 гэж бид бол харж байгаа. Тэгээд Thomas Lee гэдэг Fundstrat-ийн фаундер айгуу мундаг шинжиж байгаа. Тэгээд Thomas Lee-ийн хувьд шинэ 9 сард бол жоохон stock node эвгүй байх баха. Тэгтээ бол хөдөлж авах боломж гарна гэдэг жаа. Тэгээд үргэлжлүүлэн ерөнхийдөө зах зээл дээр булш байгаа бөгөөд Russell 2000 дээр илүү болж байгаа. Яг Russell 2000 гэхээр Russell 2000 маань өөрөө 2000 шиг хувьцаатай. Тэгээд S&P 500 тэгээд Nasdaq гэх мэт болохоор weighted буюу илүү өндөр зах зээлийн үнэлгээтэй компаниуд маань индекс дотроо илүү одоо том хувь эзлээд явчихдаг байхгүй. Тийм учраас нөгөө Nvidia-г унахаар нийт зах зээл унлаа гэж яриад байгаа юм тийм учраас байгаа. Тэгээд Russell-ийн хувьд болохоор төв банк маань бодлогын хүүгээ бууруулаад явчихгод жижиг компаниудын хувьд санхүүжилтийн хувьд асуудалтай байсан нөхцөл байдал маань сайжраад тэгээд ерөнхийдөө хувьтай нөснө гэдэг нэг иймэрхүү таамаг гаргаад байгаа. Тэгээд Томми хувьд өмнөх дуудлагууд бол айгүй амжилттай байсан. Тэгээд тийм учраас энэ дуудлагын дээр нэргэлзэх шалтгаан бол одоогор бол байхгүй. Тэг ямар ч гэсэн харъя. За Стив Ханк гэдэг энэ хүү эдийн засгийн хувьд болохоор M2 мөнгө буюу зах зээл дээр ерөнхийдөө мөнгөний supply буурс учраас эдийн засгийн хямралыг хаамаглаад байгаа гэж бас яриад байгаа. Тэгээ яг Cross Capital-ийн founder болохоор дэлхийн зах зээл дээр мөнгөний эргэлт сайжирч байгаа учраас зах зээл бол хүчтэй байна гэдэг чинь. Тэгэхээр шинжлэгчнүүд бол энэ хоёр талаас нь ярьж байгаа. Яг иймэрдүү ярианууд дүгнэлтүүд бол айгүй байдаг. Гэхдээ үнэмшил багтай. Ягаад тэгэхээр бидний хувьд одоо чинь нэг үдэ 2-7 хоног 1 сар 2 сарын энэ төр хөдөлгөөн байх гэж оролж байгаа тохиолдол дээр M2 мөнгөний supply-аас болоод хөнгө оруулалтын шийдвэрийг гаргана гэдэг бол нэлээд сонин. Тэгээ Intel дээр айгүй сонирхолтой юмуд болоод байгаа. Intel Dell 2 чинь хамтарч ажиллаж байна гэдэг жаа. Японтай хамтарч судалгаа хийнэ гэдэг гисэн. Тэгээд Intel-ийн хувьд бол бүр юу вэ? Сүүлийн баг хөдлөж аваад баг 20 жил болсон хүмүүс баг алдагдaltaй байгаа гэнэ. Тийм байгаа баг хувьцааных нь үнэн. Гэтэ яг мэдээж non classic энэ авсан гэдэг бод бол арай гайгч магадгүй. Ямар ч үсэн Intel маань нэлээд унсан. Тэгээд Intel дээр хоёр төрлийн бизнес байгаа. Нэгт болохоор мэдээж chip design хийх. Тэгээ нөгөөдөлд болохоор chip үйлдвэрлэх буюу foundry бизнес байгаа. Тэгээ foundry бизнесээ ер нь хадгаад зарж магадгүй гэж хэлчихсэн. Тэгээд Altair гэдэг миний 2010 хэдүүлээ 15 онд 16.7 тэрбумаар худалдаж авсан энэ чиптэй холбоотой бизнес гэдэг юм. Ямар төрлийн чип хийдэг лээ. Ямар ч гэсэн энэ бизнесээ биш үү те. Marvell зах болтоо гэсэн. Marvell дээр бид болж байсан earnings-ийн дараа өсөх болов гэдэг өжигтэй болт нэр ярьж ирсэн. Яхааргүй амжилттай өссөн. Тэгээд Marvell-ийн хувьд энэ худалдаж авах боломжтой гэж ярьж байгаа. Тэгээд 18-аас 22 тэрбум доллар болж өгөх хаа гэдэг чад. Тэгэх юм болно. Нилийн хүртэл асуудалтай байгаа энэ төлөв хувьд баланс маань ерөөхдөө сайжраад тэгээд хөрөнгө оруулагч нар маань илүү анхаарал татах боломжтой байж болох юм аа. Тэгээд надад бол сонирхолтой санагдаад байгаа. Тэгээд юуны option зах зээл дээрээс ерөөхдөө Intel-тэй холбоотой датаг харах юм бол юу байгаад байгаа гэхээр $19 дээл жоохон пут 18 19 дээл жоохон пут option байгаа болохоос хамгийн их ерөнхийдөө хоримтлууд талаар хаана үүсгэн байгаа даа 20 21 гэсэн доо ханшууд дээр ерөнхийдөө бол үүссэн байгаа байхгүй. Тэгэхээр энэ маань юуг харуулж байна гэхээр $18-оос доошогоо ерөнхийдөө бол Intel-ийг орох магадлал айгүй багтаа гэж үзэж байна. Тэгэхээр зах зээл дээр хэрэв уналт болоод Intel чинь магадгүй 17 16 төгрөг болох юм бол ерөнхийдөө бол богино хугацааны эрсдэлтэй арилжаануудыг чинь хийх боломж үүсгэж болох үгүй юм ханшууд байгаа байхгүй. Тэгэхээр тэр бол тийм. За манай Bobby хувьд инфляцтай холбоотой инфляц үнэхээр ялцсан гэж бодож байна. Тэр нэг юмрт үзсэн маягийн зэрэг оруулсан байсан. Тэгээд мэдээж айгүй мундаг шинжиж юун дээр Bridgewater юу лээ гээд нөгөө hedge funds ажиллаж байсан. Ray Dalio-гийн үүсгэсэн. Тэгээд 7 сарын инфляц маань болохоор сарын инфляц маань болохоор 2023 онд 1.4 байсан бол 2024 онд 1.9% гарсан буюу өсөлттэй ерөөдөө гарсан шүү дээ. Тэгээд ерөөдөө инфляц буцаж ирэх гээд байгаа юм шүү гэдэг нэг иймэрхүү юм бас шүү. Тэгэхээр зах зээл дээр City ерөөдөө тренд харагдаж байгаа. Тэр маань юу гэхээр нэг эдийн засгийн хямрал болно гэдэг нэг юм тренд бас байгаа. Нөгөө талдаа энэ soft landing болно гэж бас ярьж байгаа гэсэн үг аваад нөгөө талдаа бас stagflation буюу эдийн засаг саалттай үе дээр инфляц маань үргэлжлүүлээд ерөнхийдөө энэ оны төгсгөлөөр буцааж жоохон сэргээд өсөж эхэлнэ гэдэг нэг иймэрхүү бас онолууд яваад байгаа байхгүй. Тэгэхээр энэ дээр манайхан бас анхаарал хандуулж тах. Гэхдээ ягаад гэхээр
Макро менежлэр тийм баг бүжиг хэлж байгаа юм болоод байгаа байхгүй ягаад тэгэхээр нэг найрагч нөгөө найрагч ингээд шилжээд тэгээд зах зээл маань зарим нэг үзүүлэлтүүдтэй зарим нэг цаг мөчүүдэд илүү анхаарал хандуулаад ингээд яваад идэв юм биш үү. Тэгээд энийг бас би ойлгох гэж бас айгүй хуудсан. Тэгээд одоо л ер нь ойлгож хэлж байгаа. Тэгээд тэглээгээд би бас амар мундаг макро шинжээч энэ болцсон юм бол байхгүй л те. Тэгээд та нартайгаа л адилхан нөгөө крипто зах зээлийн юм ойлгомжгүй ингээд нэг юм хөдөлчихгүй байгаа учраас миний удаас хэцүү байгаа. Тэгэхээр крипто дээр би илүү хөөсөө архтай арилжааны түүхэн дугаасаа хийжсэн тэм дээр нэг арай нэг юу хинтэй нэг ойлголт илүү дээр байгаа даа болохоор. За, юутай yen carry trade гэсэн нэг ойлголт байгаа даа. Энийг бид нэр өмнөх видеогоор ч гэсэн ярилцсан. Бас л илүү анхаарал энэ дээр хандуулаад байгаа. Ямар учиртай вэ гэхээр yen гэдэг энэ хүү валют маань Японы төв банк айгүй доовш буюу ерөөсө бодлогын хүүгээ дандаа доогуур барьдаг. Тэгээд бондо зах зээл дээрээс эргүүлэн худалдаж аваад bond curve буюу бондынхон хүүдээр чир нөлөөлөд байдаг нэг ийм төв банк байгаа байхгүй. Нөгөө талдаа болохоор Америкийн төв банк болохоор яг curve дээр яг бүрэн оролцдог. Сүүлд болохоор төрийн сан буюу treasury-гаас бол өнгөрсөн жилээс хойш бол Yellen бол нэлээд оролцоод байгаа. Гэхдээ Японы төв банк шиг шууд орж ирээл энэс дээш гарч болохгүй, энэс доор орж болохгүй энэ төр гэж бол улаан цагаан хэлдэггүй тийм төв банк баггүй Америк бол. Тэгээ Америк яадаг вэ гэхээр инфляцтэй тэмцгээд бид бодлогын хүү өсгсөн. Тэгээ энэ дээрээс ямар нөхцөл бий болдог вэ гэхээр yen маань өөрөө баг хүүтэй учраас yen-ийг зээлээд yen-ийг шортлоод долларыг жишээ нь long орчих юм бол тэр мэн юу авдаг вэ гэхээр carry гэдэг мөнгө аваад байдаг. Ягаад гэхээр yen-ийг шортлж байгаа тохиолдолд yen-ийн зээлийн хүүг төлөөд долларыг лонглцсон учраас долларын зээлийн хүүг өөр дээрээ аваад байдаг байхгүй. Тэгээд энэ хүү хоёр зээлийн хүүний зөрөөн дээр мөнгө хийгээд байдаг. Carry trade man хамгийн энгийнтэй бол ингэж ажилладаг. Японд байдаг хуучин Goldman Sachs ажилладаг байсан шинжээчийн ярьж байгаагаар бол yen-ээр зээл авчаад тэгээд хувьцаа худалдаж авдаг гэж яриад байгаа байхгүй. Тэгээд хувьцаан дээр юу авдаг вэ гэхээр технологийн хувьцаанууд сүүлийн үед ерөнхийдөө momentum setup байгаа өсөлттэй ерөнхийдөө хувьцаанууд худалдаж авдаг гэж яриад байгаа. Хиний хувьд болохоор Саматагийн хувьд болохоор бас юу гэж яриад байгаа гэхээр Саматагийн сэдвийг айгуух судалдаг учраас надад хамаагүй л мэдлэгтэй. Самата сүүлийн газрын төстэй холбоотой уналтан дээр юу гэж яриад байгаа гэхээр yen trade man yen-ээр зээл авчаад технологийн хувьцаа аваад тэгээд газрын тос худалдаж авчдаг гэж яриад байгаа байхгүй. Газрын тостой холбоотой хувьцаа авчдаг гэж яриад байгаа. Тэгэхээр ямар нөхцөл бий болж байгаа гэхээр yen carry trade man ямар тохиолдолд зах зээл дээр уналт авчаад байна вэ гэхээр yen-ийн ханш өсгөөр дээрээс нь технологийн компани хувьцаа өсгөөр унахаар тэгээд газрын тосны ханш унахаар ерөнхийдөө yen carry trade дээр unbind буюу одоо энэ хүү trade man эсрэг чиглэл рүүгээ задраад байна гэж үздэг. Тэгэхээр энийг margin call орж иж ингэж манайхаа ойлгочих. Ягаад гэвэл yen trade man өөрөө дэмжтэй харилж байгаа байхгүй хөшүүртэй харилж. Тэгээд тэр хөшүүртэй харилцаан дээр ерөнхийдөө margin call орж ирээд позициуд маань хүчээр хаагдаад тэгээд зах зээлд уналт орж иж байна гэж ойлгож байна. Тэгээ нэг ийм юмнууд яваад байгаа. Энэ дээр гэхдээ нэг асуудал. Асуудал нь юу гэхээр дахад айгу төвхтэй. Нэгт Японы төв банкыг дагдаг. Хоёрт yen арилждаг учраас ингээд байнгын дахад төвхтэй. Тэгэхээр яг энэн дээр үнэлж арилжаа хийн гэдэг бол айгу хэцүү зүгээр зах зээл дээр илүүтэйгээр яг нэг имэрд юм болж байна гэж одоохондоо л нэг харж байгаа тийм онол маягаас болохоос шиг би чинь гарч ирэл. За одоо yen-тэй холбоотой carry trade-ийг хэдүүлээ ингэж арилжсан гэсэн юм бол одоо байхгүй байгаа байхгүй. Тэн дээр бол тийм шүү манайхан. Тэгээд би яг хуу зарим үзүүртэй болон юм дугааруудыг ерөнхийдөө өөрөө орж ирээд бас тайлбарлаж явах тайлбар бас илүү ойлгомжтой байх. Ягаад гэвэл бас юм үнэлэхээр газрын төстэй холбоотой юм дээр болохоор сая $70 орж ирсэн. Энэ дээр биш үү Самантагийн гаргаж байгаа хэд хэдэн таамаг байгаа. Тэгээд энийг хэдүүлээ ярианы төсөл рүү ерөнхийдөө би Самантагийн бичсэн юм ерөнхийдөө харж байгаа тайлбарлсан. Тэгээд PMI-тай холбоотой саний асуудлыг бол энэ capacity letter гэдэг энэ дээрээс оруулсан байсан. Тэгээд сүүлийн 5 сар ерөнхийдөө бол эдийн засаг маань хумилттай байна гэдэг ийм бол дата гаргаж ирсэн. Энэ дээр гэхдээ нэг юм ойлгох хэрэгтэй. Эдийн засгийн хямрал болоод явчих юм бол эдийн засгийн хямралыг ухтаж орж ирж байгаа арилжаа буюу за эдийн засаг хямрах гэдэг юм байна гэж ухтаж ерөнхийдөө арилжаа зах зээлийн үнэлтийг бид байрж авах нь чухал болохоос яг жинхэнэ эдийн засгийн хямрал чухал шүү. Тэгвэл сонсогдож магадгүй. Эдийн засгийн хямрал болох ч болохгүй ч зах зээл хэрвээ эдийн засгийг үнэхээр баталгаатай эдийн засгийн хямрал болцсон байна гэж итгэх юм бол зах зээл ерөнхийдөө болно. Яг гэвэл эдийн засгийн одоо зах зээл дээр байгаа оролцогчдын ерөнхийдөө хүлээлт өөрчлөгдөд тэгээд өөрчлөлтөд ерөнхийдөө тэр уналт маань орж ирэх байхгүй. Тэгэхээр тэр уналыг бид байр авах гэж оролдоод байгаа болохоос яг технээс хүмүүсийн амьдрал хэцүү болсон байна уу юу гэдгийг бид гудамжинд гараад нэг шатах гэдэг байгаас биш. Тэрийг ойлгох хэрэгтэй. Тэгээд тэрхүү арилжаа маань өөрөө яаж явах вэ гэхээр defensive sector буюу үндэстэй зах зээл дээр илүү үнэ сайн байдаг секторууд руу ерөнхийдөө мөнгө шилжээд
Тэгээд бонд руу мөнгө шилжээд тэгээд технологи болон бусад нэг cyclical гэж ярьдаг одоо газрын төстэй холбоотой технологитой холбоотой хугацаанууд маань ерөөхдөө бол унана гэж яриад байгаа. Гэхдээ зах зээлтэй технологийн салбар дээр Nvidia тэргүүлж байгаа. Тэгээд хэмэл оюухантай холбоотой энэ хүү тренд маань ерөөхдөө бол хамгийн их мөнгө оруулж байгаа салбар маань юу байгаа гэхээр энэ график карт дата центртэй холбоотой асуудлууд байгаа байхгүй. Тэгэхээр жирийн иргэдийн хүмүүсийн амьдрал муудлаа гэд Nvidia-гийн борлуулалтаас шууд буурах албагүй. Яг сүүлд гарсан earnings буюу бид нар орлогын тайлан дээрээс харсан шүү дээ. Орлого маань өөрөө өсөлттэй, margin маань жоохон уналттай. Нэгдсэн ашигын margin маань жоохон унсан. Сүүлд гарч байгаа үнэтэй одоо хамгийн үнэтэй хамгийн боловсронгуй график картн дээр TSMC гэдэг одоо энэ foundry байгаа даа шүү дээ. Тайванд байгаа. Тэд нар төлбөрөө угаасаа өсгөнө гэж хэлсэн. Тэгээд угаасаа өсгсөн баг тэрнтэй холбоотойгоор энэ бол margin 75 унсан баг. Гэхдээ Nvidia маань үргэлжлүүлэн аягүй ашигтай компани хэвээрээ байгаа. Тэгээд Nvidia дээр яхаар асуудлууд байгаа юм байна. Earnings гарсны дараа унах юм шиг байна гэж ерөнхийдөө бид нар би бол мөчүүртэй болон бид битсэн. Тэгээд яхааргүй Nvidia маань унаад сая 100 хэдрүү 7 энтерлөө ерөнхийдөө унаад ороод ирсэн байгаа хаа ямар ч гэсэн. Тэгэхээр тэр уналтыг бол аягүй амттай таамагласан. Нөгөө талдаа 50 тэрбум долларын эргүүлэн худалдаа авалт хийж байгаа. Тэгэхээр зах зээл дээр нэгт миний бодлоор хөрөнгө оруулагчид Nvidia-г унахаар нь худалдаж авах гээд хүлээж байгаа. Нөгөө талдаа Nvidia бас өөрсдөө хугацааг угаасаа худалдаж авах бэлэн байгаа. Тэгэхээр тэр утгаараа яг энэ уналт маань бол одоо шууд үргэлжлээд Nvidia бол 70-80% тийм correction орж ирээд нэг тийм bear market ихлүүлчихээр уналт бол биш байх гэж би бол бодож байгаа. Тэгээд зах зээл дээр бол нэг баг Nvidia-г унжээл баг нэг жаргалтай авах гэдэг нөхдүүд бол Twitter-ийг нэг байгаад байгаа шүү дээ. Тэгээд тиймэрхүү нөхдүүдийг бол сонсохгүй зүгээр шууд энэ ордод явуучих хэрэгтэй. Анхаарал хандуулах чартнууд. Тэгэхээр CCC rated буюу ерөнхийдөө junk bond гэж ярьдаг, high yield bond гэж ярьдаг энэ хүү бондын ETF бүдийг ерөнхийдөө хүмүүс дагаад явж болдог. HYG, тэгээд JNK, тэгээд энэ хүү XCCC гэдэг энэ гурван төрлийн ерөнхийдөө бол ETF-үүд аягүй түгээмэл таардаг. Тэгээд энэ дээр нэг ETF нь ерөнхийдөө оруулах харж байгаа. Тэгээд сүүлд бол энэ юу гэсэн бэ гэхээр gap үүсгээд энэ дунд уналт үүссэн. Тэгээд өмнөх ерөнхийдөө зах зээл дээр болсон том уналтуудыг дандаа харах юм бол энэ хүү ETF-үүд маань ерөнхийдөө хүчтэй унаж эхэлдэг. Одоо энэ жишээ нь ингэж унаж эхэлсэн, энэ жишээ нь ингэж унаж эхэлсэн. Тэгэхээр энэ хүү уналт маань үргэлжлүүлээд 38-ын доор орж хаагдаад тэгээд тэн дээр ерөнхийдөө тогтчих юм бол энэ хүү уналт маань дахиад өшөө үргэлжлэх боломжтой байна гэдгийг харуулж байна. Дээрээс нь бид нэр VIX-ийн contango backwardation гэдэгтэй холбоотой асуудлууд үйл ярьж ирсэн. Тэгээд энэ хүү үзүүлэлт маань ерөнхийдөө бол VIX-ийн хэлбэр дахиад гажиж байгааг ерөнхийдөө бол харуулж байгаа. Тэгээд VIX гажна гэдгийг бол юу гэж яриад байгаа гэхээр энгийн үед болохоор нэг би хэд удаа ярьсан доо. Энгийн үед бол юу вэ гэхээр future curve маань иймэрхүү байх хэрэгтэй гэдэг. Энийг болохоор бид backwardation гэж ярьдаг. Тэгээд contango-той олно гэдэг маань энгийн үед чинь болохоор тийм үү штэ. Энгийн үед ийм байх хэвээр. Тэгээд зах зээл маань одоо болохоор нэг иймэрхүү хэлбэртэй болчих юм бол энийг болохоор ерөнхийдөө хэлбэр дээр өөрчлөлт ороод ирчихэж байгаа байхгүй. Тэгээд ийм болцохоор ерөнхийдөө зах зээл дээр айгу том уналтууд юм дандаа ийм байт юм лээ. Сүүлд хийсэн би видеон дээр 9 сарын 8 сард болсон уналтыг дахиад уналт маань өшөө үргэлжлэх байхаа гэж яриад байсан. Тэр ерөнхийдөө энэс болоод гэж ярьж ирсэн байхгүй. Тэгээд яг зах зээл маань айгу хурдтай ерөнхийдөө бол зарагдаад VIX маань нэлээд хүчтэй оноод энэ хэлбэр маань жоохон өөрчлөгдөд нэг иймэрхүү болцсон байжгаад буцаад унаад эндээ нэг ийм болоод ингээд өөрчлөгдсөн ч тэгээд энэ маань яасан бэ гэхээр нэгсэндээ зах зээл дээр ерөнхийдөө бол уналт дуусаад ерөнхийдөө өсөлт ихснийг харуулж ирсэн. Тэгээд мөчөртэй бол нэрлэл үргэлжлүүлэн бичижсэн. Ямар ч гэсэн VIX-ийн хэлбэр ямар вэ гэдэг бас айгүй чухал юм байлээ. Гамма үзүүлэлт. Тэр энэхүү чарт маань айгүй энгийн хэлбэрээр ерөнхийдөө зах зээл дээр цугларсан гаммаг харуулдаг. Тэгээд дээшигээ ерөнхийдөө бол босоо дээшээ өссөн байгаа хэлбэр маань болохоор одоо bullish flow буюу зах зээл өгснөө гэж ерөнхийдөө худалдаж авч байгаа call option-тай холбоотой ерөнхийдөө гамманууд байгаа. Доошогоо ерөнхийдөө бол энэ доошо зах зээлийн үзүүлэлтүүд маань болохоор зах зээл унана гэдэг ерөнхийдөө put option-аар орж ирсэн ерөнхийдөө сөрөг гамманууд гэхгүй. Тэгэхээр юу вэ гэхээр зах зээл маань өсөлттэй байгаа тохиолдолд энэ том гаммануудынхаа баруун талд гарч ирээд одоо чинь энд орж ирсэн байжгаад дараад нь ийшээгээ шилжээд энэ ийшээ шилжээд гихмичлэнгээр ерөнхийдөө бол яадаг вэ гэхээр баруун тал руугаа энэ өсөлттэй байгаа эрэг гаммагийнхаа ерөнхийдөө баруун талд нь гараад ирсэн байх юм бол бид нэг эрэг гамматай ерөнхийдөө environment буюу одоо нөхцөл байдал гэж яриад байгаа байхгүй. Энэ нөхцөл байдал ерөнхийдөө зах зээлд аягүй тогтвортой өсөлттэй байдаг.
эднийхэн зүүн талд гараад ирчихээрээ яадаг гэхээр зах зээл савлгаатай болоод хэлждэг. Тэгээд хамгийн том ерөнхийдөө бол энэ сөрөг гаммагийн зүүн талд гараад ирчих юм бол энийг юу гэж хэлж болох вэ гэхээр бага болон бухнууд хоорондоо тулдаад ерөнхийдөө баагуунууд ялаад байна гэж харж болох байхгүй. Энэ тохиолдолд ерөнхийдөө put option-ууд ялаад put option зах зээлийг илүү контроллоход удирдах байна гэж хэлээд харж байна. Энгийнээр тайлбарлавал тэгэхээр дараагийн бидний чухал ажиг зах зээл ерөнхийдөө level маань юу вэ гэхээр call option дээр бид 5535 дээр дараагийн resistance харагдсан. Тэгээд 5500 дээр дараагийн чухал юу байгаа вэ гэхээр support харагдсан. Тэгээд 5500-ийн доор ерөнхийдөө бол зах зээл харагдах юм бол put option-ууд ерөнхийдөө ялж байгаа байна. Тэгээд энэ хүн уналт маань үргэлжлэх боломжтой уналт юм байна гэж ерөнхийдөө бид нэр яг option таадаад тасаад үзэж болно. Тэгээд энийг бас зурган дээр үзүүлсэн байна. 5500-ийн доор ерөнхийдөө харагдах юм бол энэ бол нэгэн аюултай уналт байгаа. За term structure. Term structure өнгөрсөн таттай харьцуулах юм бол ерөөсөө бүгд дээш гэж дээшлсэн. Тэгээд хамгийн зүүн талд энд нэг хаваагаад дээшээ гараад ирсэн байгаа. Тэгээд энэ маань юунтэй холбоотой гэхээр non-farm payroll-тай холбоотой байгаа. Тэгээд non-farm payroll-ийн дараа ерөнхийдөө 9 сарын 13, 9 сарын 18 энэ төргээд өөр энэ макронууд дээр бол зах зээл бол нэг сүртэй анхаарал хандуулах байгаа гэдгийг харж байна. Наадах нь бүр инфляцтэй хүртэл сүртэй анхаарал хандуулахгүй яг энэ unemployment дээр илүү анхаарал хандуулдаг байгаа байхгүй. Тэгэхээр юу вэ гэхээр бид нар option зах зээл дээр байгаа хүмүүсийн ерөнхийдөө option худалдаа авах мөнгөө хаана байлуулсан бэ гэдгээс бид нэр яг зах зээл дээр оролцож байгаа хөрөнгө оруулагч нар аль макро датан дээр хамгийн их анхаарал хандуулдаг байна гэдгийг харж байна. Тэгээд яг хуу иймэрхүү нөхцөл байдлуудад одоо чинь юу гэдэг нь шууд hedge хийгээд шууд put option-ыг худалдаж авахаас яагаад би цааргалдаг вэ гэхээр нэлийн алдчих ухаарсан юмнуудын нэг байхгүй. Зах зээл маань ерөнхийдөө бөөндөө бүгдээ unemployment-тай холбоотой датаг hedge хийгээд гэсэн. Тэр хүн болгон hedge хийгээд хүн болгон энэс айгаад байвал магадгүй бид нэр айхгүй байх ёстой юм биш үү гэдэг нэг юм ойлголт байгаа юм. Тэгэхээр зах зээл дээр ер нь бол хөрөнгө оруулалт хийгээд явж байгаа бид нарт ямар ойлголт байдаг вэ гэхээр ямар нэгэн асуудал маань priced in юм уу эсвэл priced in биш юм уу гэдэг юм ойлголт байгаа байхгүй. Тэгэхээр одоо жишээ нь юу гэдэг нэг муу мэдээ байлаа гэж бодъё л та. Заримдаа яадаг вэ гэхээр муу мэдээ орж ирлээ зах зээл маань өсөөл идэг. Энэ маань ямар ч таа гэхээр нөгөө муу мэдээ маань айл хийдийн угаасаа ханшин дотор шингэсэн байсан байх гэдэг байхгүй. Тэр тохиолдол маань болохоор юу вэ гэхээр pricing гэсэн үг байхгүй. Энэхүү муу мэдээ маань өөрөө ханшин нэг нь шингэсэн байх юм бол хэдий тэр муу мэдээж гэсэн бид тэр муу мэдээ одоо юу гэдэг зах зээлийг унах хүчтэй биш харин ч илүү худалдаж авах боломж юм байна гэж харах гэдэг гэсэн үг байна. Тэр хөрөнгө оруулалт хийж хамгийн төвөгтэй зүйл асуудал маань энэ байна. Тэгээ нөгөө талдаа юу вэ гэхээр хэрвээ term structure дээр unemployment-тай холбоотой дата дээр зах зээл хэтэрхий одоо юу гэдэг ач холбогдлын төр өгөөд байгаа юм бол магадгүй энэтэй холбоотой хөдөлгөөн маань зах зээл дээр айл хэдийн урьдчилаад ерөнхийдөө pricing болоод ороод ирсэн байх магадлалтай бөгөөд нөгөө талдаа энийг заавал hedge хийх гэдэг шаардлага байх юм биш үү гэдэг нэг юм ойлголт байх гэдэг. Тэгэхээр энийг нэлээд ерөнхийдөө бол нэлээд алдчих ерөнхийдөө ухаарсан. Тэгээ unemployment зам муу гарч болно. Заавал тэрийг энэ 7 хоног бид заавал арилжих гэж шаардлага байхгүй. Үнэхээр муу мэдээг нь хүлээгээд тавхад харлаа. Дараа 7 хоногт арилжих болох байхгүй. Тэгэхээр зах зээл за биднийг орхиод уунж болно. Тэр хооронд мөнгө алдаж болно. Тэглээгээ заавал хөдөлгөөн болгоныг байх юм гэдэг шаардлага байхгүй. 8 сарын 21-нд гэхдээ манай уналт хамгаалдаг индикатор маань гарсан. Тэгээд тэрийг бол би хүчтэй ерөнхийдөө бол сигнал биш байна гэж үзээд ерөнхийдөө бол нэг баг зэргийн ашигтайгаар хаацсан байсан. Тэр маань буруутсан байх талтай. Гэтэ төлөвлөгөөний хувьд үнээр шаардлагатай бол дахиад пут option аваад дахиад зах зээл ерөнхийдөө бол унах хаад авч ирэх боломжтой байгаа. Тэгээд криптод холбоотой яриа. Зах зээл дээр эдийн засаг дээр юу ажиглагдаж байгаа вэ гэхээр хүмүүсийн кредит картны үр айгуу ихсээд зээл ерөнхийдөө айгуу ихсээд байгаа. Тэгээд хүмүүс кредит картныхаа зээлийг өөрийг ерөнхийдөө төлж чадахгүй хэцүү байгаа юм асуудлууд ерөнхийдөө зах зээл дээр айгуу өндөр болж байна гэж яриад байгаа. Гэхдээ энэ хүү үзүүлэлт маань болохоор Америкийн хамгийн том 100 банкыг оруулаагүй гэж байна. Тэгэхээр нэг талаасаа хурцмаа болгож харагдуулах гад эдгээр яг энэ датаг сонгоцсон байж болно. St. Louis-ийн төв банкны вебсайт руу ороод харах юм бол энэ дата бол арай энэ шиг юм төвшөнд бол арай очоогүй байгаа. Гэхдээ энэгээр юу гэж харуулах гэдэг вэ? Жирийн иргэдийн амьдрал аягүй хэцүү болсон юм шиг. Нэгсэнд бол локал жижиг банкнуудаар үйлчлүүлдэг одоо жирийн иргэдтэй дундаж өрхүүдийн амьдрал илүү хэцүү болсон юм шиг гэдэг харуулах гэдэг. Тэгэхээр крипто ч гэсэн бодох юм бол илүү залуу хүмүүс илүү сонирхдаг. Одоо манай ээжийн үеийнхэн бол нэг крипто сонихгүй одоо би ажиглаад
сонирхоод үзийгээ тэнгууд нөгөөх нь чи wallet суулгаад 12 үгээ хадгалж тэрэн дотроо мөнгө хий тэгээд тэр contract-ыг даар энэ төр гэдэг бичингүүд хүмүүс угаасаа тоолоноор гатчихж байгаа байхгүй. Тэгэхээр энийг олон үйлдэлүүдийн хийгээд сонирхоод судлаад YouTube-ээр бичлэг үзээд хийх сонирхолтой хүмүүсийн илүү ерөнхийдөө залуу хүмүүс байна уу гэж бас хараад байна. Тэгэхээр залуу хүмүүсийн хувьд болохоор яг энэ инфляцтай холбоотой асуудлаас болоод орлого буурсан. Тэгээд disposable income буюу амжиргааны өдөр бүрийнхаа зардлуудыг төлчөөд тэгээд хаталт нь магадгүй крипто хөдөлж авах мөнгө маань бага учраас крипто ерөнхийдөө мяа байгаад байгаа юм шүү гэдэг нэг юм онлоо да. Тэгээд 2021 оны 3 сараас хойш Nvidia маань биткойныг outperform хийж байгаа. Тэгээд momentum гэдэг асуудал тэгэхээр энэ дээр ярьж байгаа. Momentum гэж юу юм бэ? Ерөнхийдөө өсөд байгаа зүйл маань өргөжлүүлэн өснө гэдэг юм одоо хөрөнгө оруулалтын онол тахгүй. Тэгэхээр momentum маань өөрөө яадаг вэ гэхээр ямар нэг юм маань өргөжлүүлэн өсөд өргөжлүүлэн ажиллаад тэрхүү арилжаа маань өргөжлүүлэн амжилттай байгаа гэх юм бол тэрнэрөө ерөнхийдөө бол мөнгөний урсгал маань илүү чиглээд явчихдаг. Тэгэхээр 2021 оны 3 сараас хойш хөрөнгө оруулагчдын хувьд биткойныг худалдаж авснаас Nvidia худалдаж авсан нь илүү ашигтай байсан байх гэдэг байхгүй. Тэгэхээр нөгөө momentum талаар харах юм бол химэл оюухантай холбоотой хувьцаанууд тэрэн дундаа Nvidia маань болохоор крипто авснаас дээр сонголт авах гэсэн. Тэгэхээр энэ хүү уналтаарч бай тааштай ч бай хөрөнгө оруулагчид зах зээл дээр макротой холбоотой уналт болоод ямар нэг юм correction орж ирэх юм бол биткойноос төрүүлээд ерөнхийдөө Nvidia руу эдгээр илүү зүгээр орж ирээд худалдаа авалт хийх магадлал нь илүү өндөр. Тэгээ тэрийг ерөнхийдөө бид нар удаа дараалал харсан. Ягаад гэвэл 8 сарын 5-нд хүчтэй унлаа. Зах зээл дараад нэг хүчтэй сэргийсэн. Би уналт үргэлжлэх болов уу гэдэг ерөнхийдөө Wix curve дээр харж байгаа ерөнхийдөө алдсан. Тэгээд би бол эсвэргээрээ put option дээр бүгдээрэн дээр нь ашиг аваад эргүүлээд call option аваад ороод ирэх хэрэгтэй байсан байл. Тэгсэн бол айгүй цаг авчих гэсэн байгаа. Тэгээд тэгэхээр тэр үед болохоор яасан бэ гэхээр Nvidia буцаад айгүй хүчтэй өссөн. Тэгээд биткойны хувьд болохоор ажигтай өсөж ерөөсөө шалахгүй. Тэгээд зааварч ясараад буцаад дахиад хөндлөлт хүрэж байгаа байхгүй. Тэгэхээр энэ дээр яг харахгүй нөгөө биткойн дээр momentum байхгүй буюу ямар нэгэн зах зээл хийсэн юм байна. Сонирхол байхгүй байгаа нь харагдаад байна. Тэгээд Nvidia дээрээс нь юу вэ гэхээр 50 тэрбум долларын buyback хийж байгаа. Тэгээд биткойны цаалтын компани байхгүй учраас 50 тэрбум доллар, 100 тэрбум доллар buyback хийх ямар нэгэн тийм бодлого бол биткойны хувьд байхгүй, орлого энэ гэсэн байхгүй. Тэгэхээр яг fundamental талаас харсан ч тэр илүү эрсдэлтэй юмд дуртай левелтэй арилгах дуртай усуудын хувьд бол одоо биткойнээс илүү Nvidia яг илүү үнэндээ бол илүү hot asset байгаа байхгүй. Тэгээ крипто дээр хэд төслүүд ерөөхдөө сөхөж харъя гэж бодож байна. Тэгээд UYDX-ийн хувьд бол 2022 оноос хойш байсан $1 дэх ерөөхдөө бол саппорт авсан харагдаж байгаа. Тэгээд энэ хүү төсөл маань өргөжлүүлэн унах боломжтой. Гэхдээ гой апдейтэд гарч байгаа. Тэгээд хүссэн хүн болгоно өөрсдийн гэсэн маркетаа гаргаж ирэх боломжтой. Дээрээс нь Megavolt гэдэг ийм Vault-ос гарна гэдэг жагаа. Дээрээс нь referral program буюу хүмүүсийг ерөөхдөө оруулж ирээд $1,500 хүртэл ерөөхдөө одоо мөнгө авах боломжтой гэдэг иймэрхүү програмууд гаргаж байгаа. Тэгээд яг энэ хүссэн хүн нь хүссэн маркетаа үүсгэж болно гэдэг энийг нь баг яриад 1-2 жил болж байгаа хаа. Тэгээд энэ хүү шинэ автомат маань нэлээд сонирхолтой байх болов уу гэж бодож байгаа. Тэгээд айгүй мундаг инновацлог баг байгаа. Тэгээд developer нь хуучин Coinbase ажилладаг гэсэн ийм залуу байдаг. Тэгээд өргөжлүүлэн ерөөхдөө зах зээл дээр хийж байгаа гүйлгээ маань айгүй өндөр байгаа. Тэгээд юу вэ гэхээр derivative зах зээл маань 24 цагийн гүйлгээ гэхэд $318 сая гүйлгээ байгаа байхгүй. Тэгэхээр энэ DYDX exchange маань fundamental талаас бол өргөжлүүлэн хэрэглээ сайтай гэдгийг харж байна. Хайш талаас яагаад ингэж муу байгаа гэхээр байнгын DYDX доосоор урамшуул өгөөд явчихдаг нэг юм асуудал байгаа. Тэгэхээр тэрнтэй холбоотойгоор би бол ханшийн сайн сэргдэн болов уу гэж бодож байгаа. Миний хувьд бол угаасаа дээр худалдаж авсан DYDX маань хэвээр байгаа стейк хийгээд байж байгаа. Тэгээд одоогийн байдлаар бол ханшийг бол би яг шууд авахд бол хэцүү байна гэж бодож байгаа. GMX-тэй холбоотой датаг бас харж болно. Total value locked маань болохоор DYDX-с ч өндөр бараг 100 сая доллараар өндөр. Тэгсэн хэрнээ зах зээлийн үнэлгээ маань болохоор DYDX-с 2 дахин бага. Тийм учраас GMX маань яаж ч DYDX-ийг бодвол илүү сайн хөрөнгө оруулалт байгаа байхгүй. Тэгээд derivative зах зээлийн ерөнхийдөө volume маань болохоор 112 сая доллар DYDX-тэй харьцуулбал арай бага. Гэхдээ GMX-ийн хувьд угаасаа DYDX-с арай бага байгаад байдаг. Нэг хэсэгт хайлт ерөнхийдөө гүйцэжсэн. Arbitrum-ыг токен гарахаас өмнө гүйцэжсэн. Тэрнээс бусдаар ерөнхийдөө дандаа бага байдаг. Тэгэхээр энэ үзүүлэлтийг гайхах шаардлага байхгүй. Тэгээд GMX-ийн хувьд бол яг одоогийн байгаа ханш маань ерөнхийдөө гайг боломжтой харагдаж байна. За тэнгууд Vortex гэдэг энэ Arbitrum дээр гарсан энэ хүү exchange маань Blast дээр өөрсдийнхөө deployment-ийг хийгээд дахиад Sei дээр бас deployment хийсэн байна лээ. Тэгээд энэ хүү
exchange rate чинь 25 сая долларын market cap байгаа. Fully diluted market cap нь болохоор 84 сая доллар. Тэгээд зах зээл дээр хийж байгаа хоногийн гүйлгээнүүдийг харсан чинь 177 сая доллар байгаа байхгүй. За тэгэнгүүтийн чи юу гэсэн үг хэрэг GMX-с бараг 20% бага, DYDX-с 50% бага хэрнээ зах зээлийнх нь үнэлгээ нь болохоор DYDX-тэй харьцуулбал тоос 6 дахин бага. Fully diluted market cap харах юм бол тэгээд яг жирийн market cap нь бол баг 10-20 дахин бага байгаа байхгүй. Тэгэхээр надад бол яг энэ зах зээл дээр байгаа энэ perpetual exchange-тэй холбоотой төслүүдээр зах зээл нэг сүртэй анхаарал хандуулахгүй байгаа үнэлгээ сайн байгаа төсөл юм байна гэж би бодож байгаа. Тэгээд VRTX гэдэг нэг зоос байгаа. Тэгээд Vertex маань өөрөөсөө Vertex Edge гэдэг энэ solution гаргасан. Тэр маань юу вэ гэхээр олон төрлийн chain-үүд дээр өөрсдийнхөө deployment буюу exchange гаргаад тэгээд нэг exchange дээр хүн арилжаа хийнгүүт нөгөө exchange ханьсан дээр хуучнаар бол нөлөөлөхгүй шүү дээ. Ягаад гэвэл тэр exchange үстэй хоорондоо нөгөө мөнгөө шеэрлэхгүй, liquidity-га шеэрлэхгүй учраас тэнгуудын liquidity-га дунд нь нэг liquidity-га ерөөдөө хэвлэдэг юм solution ороод оруулж ирсэн баггүй. Тэгээд энэ маань өөрөө айгүй гоё ажил болсон. Тэгээд энэ маань яг бодит хэрэглээтэй байгаа даа. Энэний нөгөө талд нь бид нэр Orally network гэдэг тэрийг бид нэр зөндөө хэрэглэж airdrop авах гэж оролцож ирсэн. Тэгээд airdrop бол угаасаа яг ч өхөр болоо шалгаж болж ирсэн. Тэр бол сүртэй хэмжээний мөнгө байгаагүй ямар ч ирсэн. Тэн дээр бол airdrop авч байгаа хувьд бол авч байгаа. Тэгээд Vertex-ийн хувьд бол надад GMX-с ч илүү DYDX-с ч илүү ерөөдөө ханьс нь таалагдчихэв. За тэгээд Vertex дээр яриа. SNX дээр яг буудаж байдаг гэсэн. Нэг 75 дээр худалдаж аваад миний хувьд бол энэ stake reward энтертэйгээ нийлээд ерөөдөө 2x хийж ирсэн. Төсөл байсан баггүй. Тэгээд bear market-ийн хувьд миний нэлээх мөнгө хийчихэд дараад нь ашиг аваад янз бүрийн амжиргааны заад матлуудаа төлж ийм төсөл байгаад уулна. Тэгээд SNX-ийн хувьд болохоор сүүлд болохоор би нэлээ 80-90% угаасаа би зараад ашиг аваад гарцсан байсан. Тэгээд тэр маань ч гэсэн зүгдсэн. Тэгээд хэд ийм ажил хийж байгаа. Тэр маань юу вэ гэхээр front end back end хоёрыг хооронд нь сарлаад front end-үүд нь бүгдээрээ токенууд гаргаад урамшуул өгөөд явцсан байхгүй. Тэгээд миний бодлоор тэр бол стратеги үед эдний гаргасан хамгийн том алаас. Дээрээс нь founder нь Kane гэдэг айгу мондөг австралиас байдаг. Kane-ийн хувьд Infinex гэдэг өөрөө төсөл гаргаад тэгээд Infinex маань эргүүлээ Synthex-тэй амар холбогдоод SNX зоостой хүмүүстэй урамшуул өгөх юм болов гэсэн чинь эсрэгээрээ үгүй байж тараад манай бол Ethena гэдэг өөр ерөөдөө DeFi төслүүдийг тэр юун дээр хийглээд явчихжээ. Тэр гаргаж байгаа төсөл дээр тэгээд Synthex-ээ баг нэг тийм хайцсан юм шиг. Гэхдээ мэдээж хооронд нь холбох сонирхол байгаа байх. Ягаад тэгэхээр өөрөх нь network-ийн баг 80-90% нь SNX зоос тэгээд joke хийгээд байдаг байхгүй. Тэгээ миний хувьд SNX дээр бол би одоогийн байдлаар bear шиг. Тэгэл энэ төсөл маань нүдэн дээр ирнэ бол хэрэглэн буураад илт ерөнхийдөө босоод энэ perpetual төслүүдийг ялагдж байгаа надад санагдаж байна. Ягаад тэгэхээр Vertex Center гэдэг одоо энэ сүүлд гарч ирсэн энэ төслүүд маань илүү инновацтай байгаа байхгүй. Ханшин ингээд нэлээд онцон ч гэсэн энэ бол аюу сайн төсөл байгаа байхгүй. Тэр ийм байна. Бид нар үргэлжлүүлэн дээрүүд ярьжсэн. За Ethereum бол ингээд Ethereum дээр нэг юм соёлын юм уу нэг тийм гамшиг болоод байна. Юу вэ гэхээр Arbitrum, Optimism, Base тэгээд баах email хоёр чэнэд гарч ирээд бүгдээ хоорондоо өрсөлдөд Ethereum дээр өрсөлдөд Ethereum дэх мөнгөдөө хоорондоо батгаад Ethereum лөө нэгсэндээ гараад дайрал тэгээд байгаа байхгүй. Тэгээд бүгд бол нэг төрлийн хөгжүүлэлтийн stack хэрэгжилж байгаа. Бүгдээ EVM дээр хөгжүүлэлт хийж байгаа. Тэгээд бүгдээрэн дээр Solidity ашиглаж ерөнхийдөө код хийж байгаа. Тэгээд урт хугацаанд бол юу гэж харагдаад байна гэхээр шинээр 2024 онд одоо өнөөдөр крипто зах зээл орж ирээд MetaMask суулгаад хэрэглэх юм бол Ethereum хэрэглэхээс илүү тэгээд шууд Arbitrum, Optimism эсвэл Base энэ хэрэглэхээр байгаа байхгүй. Яг л тэн дээр meme coin-ууд байна, тэн дээр гүйлгэнүүд илүү хямдхан байна, тэн илүү sexy гоё төслүүд байна. Тэдний хувьд бол одоо чинь юу гэх юм. Ethereum чинь ингээд Vitalik Buterin чинь бий болгосон, founder-ууд нь ийм хүмүүс байсан, Gavin Newsom энэ гэдэг иймэрхүү залуучууд байгаа энэ гэдэг ийм нөгөө нэг одоо tribalistic гэж ярьдаг те ийм нэг омог аймаг болгож хуваагдсан хоорондоо муудалцсан энэ яриануудаа шинэ хүндүүд юусо петлиг байхгүй. Тэгэхээр надад эффективний залуучуудад энийг олж чадах байгаа хамгийн харалхан асуудал гэж би бол хараад байна. Тэнгүүд одоохондоо op code болгоод Ethereum лөө Arbitrum бусад нөгөө layer хоёрууд маань өөрсдөө зарим нэг датануудыг layer нэг рүү одоо бичдэг л болохоос биш яг үнэндээ бол эдгэрчээ Ethereum бол яг үнэндээ урт хугацаанд бол хэрэггүй. Тэгэхээр яг энээсээ болоод миний бодлоор Ethereum дээр бол амар том хямрал болж байгаа. Гэхдээ аль EVM ялхаас үл хамааран, аль layer 2 ялхаас үл хамааран хамгийн өргөн хэрэглээтэй
Solidity дээр бичигдсэн EVM дээр шалгарсан энэ мундаг DeFi хэвчүүд маань үргэлжлүүлсэн хэрэглээ өндөртэй байх юм байна гэдэг надад нэг ийм таамаг байгаа. Тэгэхээр Ethereum-ыг худалдаж авахаас илүү ARB, OP гэдэг энэ Layer 2-ын зоосуудыг худалдаж авахаас илүүтэйгээр яг энэ OG DeFi төслүүдийн зоосыг худалдаж аваад илүү ашигтай юм биш үү гэдэг нэг юм онол гарсан байгаа. Тэгээд тэр мэн ч гэсэн зүг болж таарсан. Ягаад гэвэл тэрийг ойлгосны дараа угаасаа энэ Ethereum болон бусад энэ Layer 2-той холбоотой төслүүдийн зоосууд нь ерөөсөө ашигтай өсөв шүү дээ. Хэдүүлэг хануулахаар Maker дээр, Aave дээр, Curve дээр интернет хөөрхөн нэг жижиг хийдэг арилжаанууд хийсэн. Тэгээд үргэлжлүүлсэн ерөнхийдөө бол би энэ хүү OG төслүүд дээр илүү анхаарах зүй юм байна гэж харж байгаа. Тэгээд илт ерөнхийдөө бол зах зээлийн хэрэглээ, үнэлгээ хоёрын харьцааг харах юм бол айгүй үнэлгээ багтаа төсөл маань явж Aave байгаа. Тэгээ Aave дээр бүр 11 тэрбум долларын TVL-тэй TVL маань бүр bear market дээр өсөлттэй харагдаад байгаа байхгүй. Тэгэхээр энэ маань юу вэ гэхээр market fit буюу зах зээл дээр яг Ethereum-тэй холбоотой энэ хүү соёлын сүрэл маань яаж ч явж ирсэн гэсэн бай Aave маань үргэлжлүүлэн хэрэглээтэй байх юм байна гэж бодчихсон. Тэгэхээр илүү аюулгүй илүү одоо жишээ нь safe place гэж хэлж болохгүй төслүүд маань явж иж энэ Ethereum дээр байгаа энэ OG DeFi төслүүд байж тах гэдэг. Ethereum дээр буулж байгаа усуудын хувьд тэгэхээр Ethereum дээр буулж байгаа үнэхээр ETH маань одоо сайн сонголт биш болоод байгаа. Curve болохоор TVL маань 2022 оны сүүлээс хойш ерөөсөө гаццтай байгаад байгаа байхгүй. Тэгэхээр хэрэглээ маань өсөхгүй байх гэсэн үг. Гэтэ ханш нь болохоор унаад байгаа шүү дээ. Ханш нь нэлээд унцсан учраас надад Curve дээр буулж байгаа дээрээс нас founder айгу мундаг заавал дээрээс нь мундаг ерөнхийдөө одоо шин ерөнхийдөө хөлбөрөд инновацлог зүйлүүдийг хийдэг учраас бас Curve дээр би бүрэлдэхүүн болж байгаа. Гэтэ TVL маань бас өсөлттэй бол биш. Тэгэхээр Aave шиг тийм эрүүл болох биш. Одоо fundamental талаас харах юм бол Aave илүү эрүүл байгаа. Үнэлгээ талаас бол надад Curve, Aave тэгээд Maker 3 гурлаа гоё санагдаж байна. Тэгэхээр энэ гурван төсөл дээр үргэлжлүүлэх юм хэд бол буулж байгаа. Гэхдээ би спотор худалдаж авч эхлэв. Ягаад тэгэхээр надад биткойнтой холбоотой хөдөлгөөн маань ойлгомжгүй байгаа даа учраас криптороо ороод ингээд мөнгө хийхэд аяг тийм төвхтэй байгаа юм. Ягаад тэгэхээр одоо жишээ нь зах зээлээр заавантууч магадгүй юм чинь за put option авъя гэдэг нэг хэдэн доллар надад чинь байлаа гэж бодох юм бол тэрийг би чинь криптороо хийж хахаар энэ дээр би макронуудаа дагаад энэ дээр арилжаа хийх гэж оролцсон илүү дээр болж тарах гэдэг байгаа байхгүй юу сүүлийн үед. Тэгэхээр миний байр суурь бол тийм байгаа. Крипто дээр яг хөдөлгөөн маань илүү тодорхой болтол хэдүүлээ үргэлжлүүлэн боломжтой байх таахтай. Гэхдээ их сайн төслүүд дээр хөнгө оруулах хийх хэрэгтэй. За Camino миний бодлоор яг одоо крипто зах зээл дээр байгаа хамгийн одоо эрсдэл багтай ирээдүйд ерөнхийдөө маш өгөөж өндөртэй байж магадгүй төслүүдийн нэг юм. Camino дээр би бол айгүй болж байгаа. Aave-гаас илүү болж байгаа. Яг тэгэхээр та бүхэн TV-ийг харах юм бол бүр 1.4 тэрбум болцсон. Тэгээд bear market-ийн туршид энэ маань өөрөө өсөлттэй байгаа байхгүй. Тэгээд Camino юугаараа бас гайхалтай гэхээр байнгын шинжилэл хийдэг. Анх энэ юутай холбоотой Solana-тай холбоотой анхны DeFi төслүүд гарч байхад Camino гарч ирсэн. Тэрнээс бол Camino бол үнэхээр хэрэглээ өндөртэй гоё төсөл байсан. Хэвээрээс нэг ч удаа хактаж ямтахад хүмүүсийн мөнгө төрөйгээ тааж байгаагүй. Тэгээд сүүлд бол одоо энэ Camino Land version 2 гэдэг энэ хөө апдейтыг гаргасан. Тэгээд энэ дээр төрөл бүрийн ерөөдөө бол энэ market layer-үүд бий болгоно, vault бий болгоно гэж ярьсан байна. Дээрэс нь надад таалагдсан хамгийн гайхалтай юмнуудын нэг юу вэ гэхээр барьцаа хөрөнгө тавиад зээл авчдаг. Барьцаа хөрөнгө дээр чи яадаг гэхээр зах зээл маань өөрөө крипто зах зээл маань айгүй манипуляц өндөртэй учраас заримдаа нэг юм жижигхэн weak юм хачин татсан хөдөлгөөнөд орж ирээд тэгээд мөнгөний чирэгд бол байхгүй болгож явчихдаг шүү дээ. Тийм хөдөлгөөнөөс хамгаалсан хамгаалт одоо бий болно гинэ. Тэгээд liquidation хийгээд чиний барьцаа тавьсан хөрөнгийг чинь зарлалтаа жишээ тэрийг бас ингээд auction буюу дуудлага худалдаа явуулсан. Тэгээд auction маань болохоор liquidation penalty маань өндрөөс эхлээд ингээд доошоо буураад явдаг буюу ерөнхийдөө бол одоо айсатаа алдчихж байгаа хүнд илүү одоо өндөр ашигтай хөлбрийг илүү бий болохын тулд оролцож байна гэсэн үг байна. За ямар ч юм энийг та бүхэн маань ойлгож ийж ойлгоогүй ч байна. Юу вэ гэхээр өөртөө ороод манайхан тогтоо уншиж явуулсан. Тэгээд энэ дээр би бол нэг удаа яриад хэрэггүй байх гэж байна. Тэгээд гол ID маань юу вэ гэхээр би бол Camino-д болж байгаа. Camino миний бодлоор дараагийн бид нар энэ bull market хөдөлгөөнд байх ёстой чухал төслүүдийн нэг гэж би бол үзэж байна. За Fuse Wallet-аас нэг юм апдейт гарсан гэсэн. USDC болон PayPal-ийн USDC дээр 7% хүүтэй юм урамшуул ерөнхийдөө авч болох нэ гэдэг. За тэгэнгүүт энэ дээр юу ажиллаж байгаа вэ гэхээр PayPal-ийн USD-гийн supply маань өсөд байгаа. Тэгээд энэ supply маань өсөд сая бүр 1 тэрбум төгссөн. Тэгээ одоогийн байдлаар 900 сая доллартай. Тэгээд энэхүү
том нь огцон өсөд байгаа. Энд чинь саяхан сарын өмнө 600 сая, 7 сард бол 382 сая байсан байгаа байхгүй. Тэгээ 3 дахин өссөн. Тэгээ PayPal маань earnings дээрээ сүүлийн орлогын тайлбар дээрээ энэ stable coin-тэй холбоотой юм ерөөсөө яриаг. Тэгээд энийг бол энэ чимээгүй ингэж ярьж байгаад нэлийн гайгүй болохтой дараад нь surprise болгож ярих гэдэг нэг муу нэг юм яах чинь. Тэгээд дахиад тэр хамгийн ашигтай бизнес юу болсон бэ гэдэг stable coin гаргуулсан байхгүй. Stable coin гаргаад хөрөмжлөгдсөн бэлэн мөнгөөрөө Америкийн засгийн газрын богино хугацааны бонд аваад тэндээс мөнгө олоод байна. Тэгээд Tether бол ерөөсөө бүр юу юм өнгөрсөн жил 5 тэрбум доллар ашигтай байсан. 5 тэрбум доллар ашигтай байсан гэдэг чинь бүр Америкийн том компаниудаас илүү ашигтай ажиллаж байгаа. BlackRock-оос илүү ашигтай ажилласан байна гэдэг хүмүүс бол үзүүдэд гаргаадсан. Тэгэхээр энэхүү ашигтай бизнес руу PayPal орж байгаа. PayPal өөрөө бас ашигтай бизнес. Тэгээд PayPal-ийн сүүлд гаргасан тэр checkout механизмууд амар гоё. Нэгэн удаа клик хийгээл тэгээд шууд худалдаа авах хийгээл ингээд гараад явдаг. Тэгээд хэд хэдэн ерөнхийдөө бизнесүүд бас ингээд PayPal-ыг өөрсдийн гэсэн бүр checkout хийдэг системтэй байж PayPal-тай хамтарч яана гэсэн мэдээнүүд бас гарсан байсан. Тэгээд PayPal дээр яг fundamental бизнес талаас болж байгаа. Нөгөө талдаа криптороо айгуу тийм хүчтэй ерөнхийдөө бол орж ирж байгаа. Тэгээд солоонод ирдэг угаас их болж байгаа нь мэддээд байгаа. Яг тэгэхээр солоонод ирэх PayPal-ийнхаа stablecoin-ыг хэрэглэж өсөхгүй байгаа байхгүй. Тэгэхээр крипто дээр шүү дээ. Биткойн авах ч биш, Ethereum авах гэж баг PayPal-ийн хувьцааг худалдаж авах нь илүү дээр арилж байгаа юм шиг нэг юм ID байгаа. Тэгээд энэ дээр манайхан бас анхаарал үзэхгүй. Тэгээд Robinhood дээр бас бид нэр би бас болж шийдсэн. Тэгээд Robinhood дээр намайг ярьснаас хойш баг 100 хэдэн хувь ямарч байсан ашигтай байгаа. Би гарны өмнө бид нэр Robinhood-ийг аягүй ярьдаг байсан. Крипто тоолбол Robinhood бол нэлээд хөлгөөнөд хийх болчихоо гэдэг. Тэгээд Bitstamp гэдэг exchange-ийг авсан баха. Тэгээд leverage-тэй холбоотой future арилдаг, криптогийн future арилдаг Robinhood гэдэг оруулж ирж байгаа. Өмнөд явж ирсэн Arbitrum-тай хамтарсан байна гэдэг бас бид нэр ярьж ирсэн. Тэрийг бас манайхан санаж байгаа. Яа, үг бол зүгээр алдах гээд байна. Зүгт мэн хаана. Osmosis дээр гой апдейт явж байгаа. Гэхдээ Osmosis-ийн TV-ийг харах юм бол бас ерөөсөө өсөлтгүй байгаа. Тэгэхээр Cosmos ecosystem бол тэр төлөвтэй баг бас дахиад соёлын шамралд орцсон. За. Тэгэл тайлбарч. Ethereum Cosmos ерөөсөө соёлын хямралд орцсон. Тэгээ өнөөдөр бол хамгийн байхтай хамгийн одоо чинь юу гэдэг thriving буюу хамгийн өсөлттэй байхтай зах зээл экосистем бол Solana. Одоохон дуснаарай. Тэгээд үргэлжлүүлсэн meme coin дээр бол EG-ийн зоос дээр дуулж байгаа. Тэгээ EG бол 9 шидийн ерөнхийдөө ID-нууд бодож гаргаад сэтгэгээд байгаа. Тэгээд буцаад ерөнхийдөө бол 2 цент гарна руу хэрэв бид нар 3.3 центээр авч ирсэн. Тэрний дараа 3x хийчихэд гэтээ би бол ашиг аваагүй гэсэн л та. Тэгээ буцаад угсаа унччаа. Тэгээд модерийг дахиад унах юм бол ерөнхийдөө бол худалдаж авах бодолтой байгаа. Zeta-гийн хувьд бол надад бол Camino илүү яг өндөө бол дээр хөрөнгө оруулалт юм шиг одоогийн байдлаар санагдаж байна. Solana дээр байгаа учраас энэ бол яг өндөө бол ийм хаштай байгаа. Solana дээр хэрвээ энэ exchange байгаагүй бол ийм хэрэгтэй багтай exchange бол яг өндөө энэ market cap бол нэг 2 сая, deposit ID market cap нь бол бараг 20 сая байх аахгүй. Тэгээд энэ Solana дээр байгаа учраас энэ хашаа байж байгаа. Тэгээд Zeta-ийн хувьд үргэлжлүүлсэн байгаа би бол байр нь хадгалсан. Drift-ийн хувьд prediction market гаргасан. Тэгээд Drift-ийн баг ямар хурцтай үйлчлэг, ямар мундаг хөгжил хийдэг баг бай гэдгийг бол үргэлжлүүлэн харуулж байгаа. Тэгээд зах зээл дээр байгаа үнэхээр хамгийн мундаг баг үү нэг. Гэхдээ надад үнэлгээ нь бол яг одоогийн байдлаар шууд Drift-ийн доос захиалгын төхөөрөмжтэй гэж би бодохгүй байна. Yeah, Famous Fox гэдэг миний буулшдаг NFT байгаа. Тэгээд энэхүү NFT миний яг энэ Twitter-ийн profile-наас гэсэн байгаа. Би өнгөрсөн хугацаанд яг NFT дээр би сонголт хийхдээ жоохон таарав. Тэгээд Famous Fox миний хувьд хөрхөн юм дуулж магадгүй төсчиг санагдаад байна. Тэгээд эдгээр уулын Fortuna гэдэг prophecy хийдэг буюу prediction market-ийн уулын depth авахгүй. Тэгээд энэ дээр жоохон анхаарал хандуулаад эдгээр энэ улс төрийн энэ юм оруулалт уулд надад явах санагдаад ямар ч хэлсэн харъя. Багаас ямарсан автодод гарах нь одоохондоо бол нөгөө Fox-о 7 хоног болгоо нэг удаа mission явуулдаг юм дээр бол айгүй анхаарал байна. Би нэг 8-9 шиг 10 шиг Fox тахаа тийм байгаа. Тэгээд дараагийн чухал төсөл маань юу гэхээр Metaplex дээр би үргэлжлүүлэн болж байгаа. Ягаад гэвэл би үнэхээр NFT-тэй холбоотой хувьсэл маань яваад NFT-тэй холбоотой төсөл маань яг mass adoption буюу тэрбум хүмүүсийг хэрэглэгдсэн төсөл болох юм бол миний бодлоор Solana. Тэгээд тэр шалтгаануудыг би урд өмнө ярьжсэн. Тэгээд энэ зах зээл дээр байгаа яг энэ үндсэн яг энэ open source code талтай API талтай Metaplex үргэлжлүүлэн хэрэгжүүлж байгаа.
Тэгээд би хүүхдүүдэд сургууль дээр студент болох sorry. Арай л нурчлаа. Намын үдийн онд бол ерөнхийдөө 9 сард хэдэн 7 хоног үргэлжлэх байх. Ямар ч байсан сайнчдуудаа бариад ерөнхийдөө бол бариараа яг бээр маркет хэлсэн гэж бодоод одоохондоо үзэхгүй байгаа харагдчихжээ. Тэгээд seasonality буюу яг энэ аль сарууд дээр зах зээл илүү хүчтэй байдаг сул байдаг гэдэг дата маань өргөжлөлөө ерөнхийдөө бол энэ сар жилүүд дээр үнэн байгаад байгаа. Тэгээд юу гэхээр өнгөрсөн сүүлийн 4 жил 9 сар улаандаа уналттай байсан юм байна. Тэгээд тийм учраас энэ 9 сараас уналттай байх болов гэдэг ийм л таамгийг бол ярьж байгаа. Тэгээд CVS-ийг бол үргэлжлүүлэн гой хөрөнгө оруулалт байна гэж ярьж байгаа. Бид нэр эрүүл мэндийн салбараар ерөнхийдөө эдийн засгийн хямралтай үед дээр хүчтэй байх учраас гэд эдийн юутай healthcare-тэй холбоотой бид нэр бараг 20 хувьцаа ерөнхийдөө санал болгож ирсэн. Тэгээд манайх үргэлжлүүлэн тэр цагаалтуудаа хараад тэгээд хөнгө оруулалтуудаа хийгээд явж болно. Тэгээд Самантагийн зах зээл дээр хийсэн анализыг хэдүүлээ. Алт хараадах юм. За манай хүний хувьд болохоор юу байгаа даа гэхээр энэ 5 дахьд гарах payroll unemployment-ийг болохоор 4.3%-аас 4.2% болж буурлах буюу сайн тоо гараад тэгээд энэ 5 дахьд ерөнхийдөө энэ уналт маань bottom хийх болов гэсэн таамаг ерөнхийдөө гаргаж байгаа. Тэгээд самт бол амар мэдрэмжтэй арилж авчаа. Тэгээд үнэхээр мундаг. Тэгээд би зах зээл дээр өөрийнхөө бодыг би буруу бодоод байна уугүй юу гэдгээ Самантад ерөнхийдөө тулаад харцдаг. Гэтэл сүүлдээ Саманта унал үргэлжлэнэ гэж харсан дээр бол угаасаа алдсан л та. Тэгээд миний хувьд болохоор тэн дээр би тэр Wix curve дээр хийдэг анхаарал хандуулахгүйгээр яг үндэ Wix 60 хүртэл өссөн учраас ерөнхийдөө бол тэн дээр нохоо гарах шиг call option аваад худалдаж авч орох хэрэгтэй юм байна гэдгийг ойлгосон. Гэхдээ нэгэн төр бол өнгөтэй арилж авчаас хичээл болоод үлдчихлээ юм да. Амьдралтаа анхудаа угаасаа 60 Wix харсан. Тэгээд Wix бол тэгэж байнга саваад байдгүй 2008 оноос хойш явсан баг хамгийн том савд гэсэн байна. Тэгээд бидний хувьд бол угаасаа тэр бол айгүй өрмөц байсан. 20 оны ковидын хямралаас хойш баха тий. Яа, сүүлийн 5-6 жил болсон хамгийн том Wix өсөлт байсан байгаа даа. Баггүй саяны 8 сарын Wix савлт маань. Тэгээд Самантын хувьд бол энэ эдийн засгийн хямрал маань ямар үед эхлэх вэ гэхээр 3 нөхцөл тавиад байна. Америкийн засгийн газрын бондыг 10 жилийн бондын хүм маань 3.8%-аас доош байх. Тэгээд газрын цэцний ханш 70-ын доод. Тэгээд initial jobless claims маань болохоор 267 мянган дээр тогтох юм байна. Тэгээд энэ бол ганц удаа зүгээр доор нь орохыг хэлэхгүй байгаа. Дээр нь тогтохыг яриад байгаа. 267 мянган дээр тогтох 3.8% доор тогтох. Газрын цэцний ханш ерөнхийдөө 70-ын доор тогтох юм бол энэ бол ерөнхийдөө эдийн засгийн хямрал ихэлсэн арилжаа ерөнхийдөө эхэлж байгаа санаж байгаа. Тэгээд энэтэй холбоотой зах зээл дээр бол нэг 20-30% ерөнхийдөө бол уналт орж ирэх юм байна гэдэг ийм таамаг тавьж байгаа. Тэгээд яг иймэрдүү макротой холбоотой зах зээлийн inflection point буюу яг нэг өсөлт уналтын зэрэг үздээр тэр тусмаа яг уналтын зэрэг байртай сайн шинжээсэн. Өсөлт байртай биш. Өсөлт байртай тийм сайн биш. Уналт байртай аягүй сайн шинжээж юм билээ. Ер нь бол тэгээд миний хувьд бол дагаж ихлээд овоод нь сар болж байгаа. Тэгээд мүлжүүртэй болгон дээр би мэдээллийг илүү юу гэдэг хөрсөн дээр буусан бодтой байхын тулд байнгын өөрөөсөө илүү туршлагатай ерөнхийдөө шинжээчдийн бичиж байгаа зэл төр хүрж байгаа мэдээллүүдийг бол байнгын ерөнхийдөө ларж та бүхэнд хүргэдэг. Тэг ямар ч байсан энэтэй холбоотойгоор Самантагийн сүүлд гаргасан анализ бол энэ байгаа. Тэгээд цаг гаргаж орчихсон та бүхэндээ баярлалаа. Тэгээд энэ хүү вебинарыг YouTube дээр нөхөж үзэж байгаа усуд байх юм бол та бүхэн хүсэх юм бол 50% хөнгөлөлтөд бүжүүлэлт болон дээр орж иж болно. Заавал бас төлбөртэй төлөө юм хийх бас шаардлага байхгүй, дарамтлах юм байхгүй. Тэгээд үргэлжлүүлэн YouTube дээр бид өнгөө мэдээлэлүүдээ оруулаад явна. Тэгээд би яцаа төрөл бүрийн янз бүрийн контентд оруулаад бас яг юу гэдэг дагч байгаа тоог өсгөх нэг тийм бодлогоос баримтлаад байгаа. Тэгээд одоо Америкт амар нэлээд Америкт жуулчны визээр орж ирсэн хүн жуулчны визээ хэрхэн статусаас сольж болдсон бэ гэдэг би визтэй холбоотой видео оруулах гэж бодсон. Тэгээд ямар төрлийн контент хүмүүс илүү сонирхоод байна гэдгийг бас би гайхаад байна л да. Тэгээд ямар ч гэсэн дагчийн тоог 10,000 болгоё гэдэг нэг юм өртөө амбиц тавьсан ямар ч гэсэн явж байгаа. Тэгээд үргэлжлүүлэн манайхан мэдээлэл аваад тэгээд видеонууд үзээрэй. Тэгээд thank you guys. Дараагийн дугаараар уулзъя. Thank you. Охтуудаа сургуульд нь хүргэлээ.